Манаулсын нийтгүн амын 2.8 хувь буюу 69.2 мянган хөгжлийн бэрхшээлтэй иргэд байгаагаас 55.2% нь эрэгтэй, 44.8% нь эмэгтэй, 35.5% нь төрөлхийн, 64.5% нь олдмол шалтгаан буюу ахуйн болон үйлдвэрлэлийн ослын улмаас хөдөлмөрийн чадвараа алдсан байна. Хөдөлмөрийн насны 82,600 гаруй хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн 20.7% нь хөдөлмөр эрхэлдэг байна. Нийслэлийн хэмжээнд өнөөдрийн байдлаар 34,000 орчим хөгжлийн бэрхшээлтэй иргэд амьдарч мөн үйл ажиллагаа явуулж байна. Эдгээр иргэдэд өнөөдөр бас нэлээд олон тусламж, тусалцааг бас үзүүлэх ажлыг төрөөс зохион байгуулж хэрэгжүүлсээр байна. Эдгээр ажлуудын өнөөдөр үр дүн гарчаад байгаа 43 бүлгийн үйл ажиллагааг үйлчлэл худалдаа хэлбэрээр зохион байгуулж иргэд олонний хүртэл олголоо. Нэгдсэн үндэсний байгууллага 1981 оны 12 дугаар сарын 3-ны өдрийг анх олон улсын хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг хамгаалах өдөр болгосон. Энэ өдрийг тохиолдуулан нийслэлийн засаг даргын тамгын газар, нийслэлийн нийгмийн халамж үйлчлэгээний газар хамтран бид хамтдаа урайндор үзэсгэлэн худалдааг энэ сарын 2-ны өдөр Монголын Хүүхдийн Ордонд зохион байгууллаа. Нийслэлийн засаг даргын дэргэд иргэний зөвлөл гэж ажилладаг. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн зөвлөл. Энэ зөвлөл маань болохоор сард 2 удаа уралдаад хөгжлийн бэрхшээлтэй иргэж байгаа, тулгамж байгаа, бодлогын чанартай ямар асуудлууд тулгарч байна. Эдгээрийг бол шийдвэрлэдэг. Энэ дээр болохоор нийслэлийн засаг даргаар ахлуулаад нарийн бичгийн дарга нь манай байгууллагаас байгаад холбогдох агентлагийн даргаанууд аваад тэгээд яг шаардлагатай асуудлуудаа бол шийдээд явж байгаа. Өнөөдөр яг хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд маань тулгамдаад байгаа яг ямар асуудал байна? Энэ асуудлыг юу шийдвэрлэх гарц зам нь юу гэр гарч байна? Яг өнөөдрийн байдлаар бол хамгийн тулгамж байгаа асуудал бол барилга байгууламж, зам талбай. Зам талбай яг нөгөө замтай юу, шаттай юу гэсэн асуудлууд байгаа. Эдгээрийг бол шатараатай нийслэлийн засаг даргын 2016-аас 20 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны төлөвлөгөөнд тусгацсан шатараатайгаар бол хэрэгжүүлэх гэдэг ажлаа төлөвлөд явж байгаа. Тухайлбал одоо ямар ажлуудыг хийсэн шийдвэрлэхээр одоо хамгийн ихний ээлжинд бол ерөнхий нийслэлийн засаг даргын тамгын газарт ерөнхий төлөвлөгөөний газарт улсын комисст ажиллаж байгаа актн дээр гарын үсэг зурж байгаа нөхдүүд дээр бол юутай хөшлийн бэрхшээлтэй иргэнийг тэргэнцэртэй ч юм уу хөшлийн бэрхшээлтэй иргэдэг оролцуулаад анхнаасаа нөгөө нэг барилгын үйл ажиллагааг хүлээж авахтаа яг зам талбай хөшлийн бэрхшээлтэй иргэний эрхийг хангах чиглэлээр бол шаардлага нь хангаж гэнэ үү гэдэг дээрээс ажиллаа бол ерөнхийдөө эхэлж байгаа. Манай улс тэр дундаа нийслэл Улаанбаатар хот маань олон улсад яг энэ хөшлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг хамгаалах чиглэлээр хийсэн ажиллараа ер нь хэр үнэлэгддэг. Ер нь бол урд нь хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн нийгэм хамгааллын хууль гэдэг энэ дээр бол ерөнхийдөө хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг бол яг тэр болгоо хангалттай тусгаж чаддгүй байсан тухай хуулиараа. Тэгээ сая 2016 оны 2 сарын 5-ны өдөр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хүний эрхийн тухай хууль батлагдсан. Энэ хууль батлагдсанаараа эргэцэн үрэнд бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг хангах талаар нэлээ нарийн тусгацсан байна. Тэгээ сая бол бид ингээд яваад ингээд үзэсгэлэнтэй танилцлаа, та нар ч гэсэн танилцсан. Ерөнхийдөө энэ усуд маань энэ туслам дэмжлэг бол аюу хэрэгтэй байна аа. Тийм ээ. Бид бол одоо ингээд гэртээ суугаад өөрөө гараараа юм хийгээ. Тэгээд борлуулалт нь ямар байна гэхээр зарим нь бол борлуулдаг. А борлуулж байгаа нь баг боловч хамгийн гол нь нөгөө борлуулах лангу түрээс энэ нь болохоор түрээсэнд хэд тэднэрт бол хэцүү учраас мэдээж одоо түрээсгүй лангу байна уу. Тэгвэл бид нар одоо ямаа ингээд борлуулаад авах боломж байна аа гэж гэдэг юм уу. Мэдээж тулгамцсан асуудал бол зөндөө байгаа. Багаагаар бид нар айл болохоор одоо шийдвэрлэх тал дээр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн маань одоо тулгамцсан асуудал мэдээж ажлын байр хэрэгтэй байдаг тийм ээ. Тэгэхээр ихэнх голцоо одоо гэрээр одоо ингээм юм хийгээд гэртээ суугаад тэгээд тэрийг бол жижиг бизнесийн бол дэмжих ийм одоо хөтөлбөрүүд бол нийслэл хэрэгжүүлж байгаа шүү дээ. А тэгээд сая бол одоо энэ 16 оноос 2020 онд бол нийслэлийн засаг даргын мөрийн хөтөлбөрт манай энэ одоо шинээр баригдж байгаа барилга байгууламж үйлчлэгээний байгууллагууд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн дэд үтсийн асуудал гэдэг бас энд одоо барилга одоо орох замаас ахуулаад ороод одоо нойлын өрөөнд ямар байх вэ гэдэг энэ чиглэлээр бас бид дэд үтсийн асуудал дээр одоо онцгой анхаарч ажиллах гэж байна. Цаашдаа бол одоо ингээд энэ зам талбай машин дэрэг тавьдаг газрууд дээр ажлын байр гаргахад тэнд одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн одоо заавал ажилд авсан байх 25 одоо хүнээс дээш одоо юм байгууллагатай байгууллага болгон заавал одоо юм хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг бол ажилд одоо авсан байх ёстой гэдэг юм уу. Ийм юм шаардлагууд бол бид тавьж ажиллаж байгаа. Тэгэхээр ер нь бол энэ сая бол одоо манай нийслэлийн хэмжээнээс бол энэ сарын аяныг зохион байгуулсан дүүргүүдэд энэ одоо олон улсын одоо эрхийг өдрийг тохиолдуулаад нийслэлийн засаг даргын дэргэд бол одоо
хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн зөвлөл одоо шинээр байгуулагдаж ажиллаж байгаа. Тэгээс сарын аяын зохион байгуулсан. Энэ байгуулга мөн энэ сарын аяын хүрээнд одоо манай нийслэлийн халамжийн газар дүүргүүдийн хөдөлмөр хилцүүдээс одоо энийг бас нийл зохион байгуулж байна гэж ойлгож байна. Нийслэлийн хэмжээнд хөгжлийн бэрхшээлтэй хэрнээ баялагийг бий болгож буй олон зуун иргэн байна. Тэд өөрсдийн нэгэн адил хөгжлийн бэрхшээлтэй хөдөлмөрийн чадамжаа алдсан иргэдтэй хамтран олоолн шин зүйлсийг бүтээж өнөөдөр энэ танхимд олны хүртэл болгосон юм. Нийслэлийн хэмжээнд 245 бүлгийг шалгаруулад тухайн бүлгүүдэд бол 267 сая төгрөгийн төслийг бол хэрэгжүүлсэн. А эдгээрээс бол энд нийт нэг 39 шалгарсан бүлгүүд маань ирсэн үсгэл бодлоо гаргацсан байгаа. Эдгээрээс бол 3 бүлгийгээ шалгаруулад өнөөдөр бол шагналын урамшууллыг гардуулад явж байна. Ер нь ингээд энэ бүлгийн үйл ажиллагаагаар ингээ юм хийсэн хүмүүсийг ингээ харж байхад бас нилээд бас дөрвөн сайхан ажлуудыг бол ингээ хийчихсэн байж та бас зарим нэг нь гадаад дотоод гарч ийн бас орлого төдий чинь нэмэгдсэн байна. Тий. А энэ 245 бүлгийн 186 нь болохоор хөгжлийн бэрхшээлтэй иргэн тэдгээрийн гэр бүлийн хүмүүс байгаа. Тэгээд энэ төслийг хэрэгжүүлснээр эдгээрийн гэр бүлийнх нь орлого нэмэгдэж байна. Тэгээд гадаад дотоод яаж яаж эргэлтэй өрөнгө нь бий болж маш үр дүнтэй арга бол арга хэмжээ олчлоо л та энэ бол. Энэ өдрлөгт одоо манай Хаанбол дүүргийн хөдөлмөр халамж үйлчлэхний хэлцээс 5 бүлгийн иргэд бүтээлтэйгээ ирээд одоо өнөөдөр худалдаа үйлчлэгийг үсгэлэнгээ гаргаад худалдаа үйлчлэгийг хийж байгаа сайхан хүмүүстэй хүрсэн сайхан арга хэмжээ болж байна. Энэ бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд эрхийг хамгаалж байгаа өдөр хөгжсөж байгаа том ажлын нэг гэж үзэж байна. Хаанбол дүүргийн хэмжээнд хөгжлийн бэрхшээлтэй хэрэг хүн байна. Ахмад өндөр насны хэрэг. А Хаанбол дүүргт бол 3500 гаруй хөгжлийн бэрхшээлтэй иргэн байдаг. Тэгээ тэд бүгд маань бол одоо бид яг 12 сарын 3 олон улсын хөгжлийн бэрхшээлтэй өдрийг ухтаад хөгжлийн бэрхшээлтэй хилцээхэн хэмжээнд бол хөгжлийн бэрхшээлтэй иргэний хуулаа сурталчлах томоохон ажлуудыг хөдөлмөр нийгмийн хамгааллын яам болон дүүргийн засаг дарганы тамгын газартай хамтран хийж байгаа. А мөн одоо нийслэлийн хэмжээнд болохоор сэргийн засах үндэсний төвтэй хамтраад бас 12 сарын 2-нд бид хамтдаа гэсэн арга хэмжээ зохион байгуулах, өдөрлөг зохион байгуулах гэж байгаа. Тэгээ энэ дээр болохоор манай Хаанбол дүүргээс бол Витапит хуцаат компани бол бас ивент тэтгчээр хамтран оролцож байгаа. Витапиттэй хамт олон тус баярласан талхарснаа илэрхийлье. Хөгжлийн бэрхшээлтэй иргэд рүү хандсан ямар ямар ажлуудыг ерөн зохион байгуулах. А ер нь бол бид нар хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн жил болгон одоо өдөрлөг зохион байгуулж хөгжлийн бэрхшээлтэй хүүхдээ эцэг эхчүүдэд бас өдөрлөгийг хамтран зохиож байнгын асаргаатай хүүхдээ эцэг эхчүүдэд байнгын асарганы асарга хэрхэн хийх талаар мөн хөгжлийн бэрхшээлтэй хүүхд яагаад бий болдог гэдэг юм тэр юунаас сэргийн засах хөгжлийн төвийн эмч нар сувилагч нартай хамтран одоо бид нар бас олон олон арга хэмжээ зохион байгуулж энэ жилийн хувь. Ер нь жил болгон энэ ажлууд ер нь нилээ цар хүрээтэй явагддаг. За Чингэлтэй дүүргийн хэмжээнд бол 4150 хөгжлийн бэрхшээлтэй хэрэг одоогор бүртгэгдсэн байгаа. Эдгээрт ер нь яг ямар тусламж дэмжлэгийг хэрхэн яаж үзүүлж байна? За тэдгээр хэрэгдээс ерөнхийдөө халамжийн шиглийн бүх төрлийн үйлчлэгийг үзүүлж байгаа. Үүн дотроос олон нийтийн орсон халамжийн үйлчлэгээр түүн дотроо бас энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд дэмжих зорилгоор бүлэгт хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд бүлгээр хөдөлмөр хэрэгжүүлж байгаа иргэдэд бүлгээр дэмжиж чинь түүн сая энэ 2016 оны байдлаар Чингэлтэй дүүргийн хэмжээнд 20 бүлгийг шалгаруулад 22,500 мянган төгрөгөөр өрхийн үйлдвэрлэлд эргэж байгаа хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд дэмжсэн байгаа. Бүлгийн зээл олгоод манай дүүргээс өрхийн үйлдвэрлэлд эрхэлж байгаа 5 бүлгийн үйл ажиллагааг оролцуулж ажиллаж байна. Тэгээд энэ бүлэг маань үйл ажиллагаа маань ямар чиглэлтэй юм бэ? Нийгмийн халамжийн тухай хууль заагдсан байдаг. Нийгмийн халамжийн дэмжлэг тусдаа зайлшгүй шаардлагатай өрх хөрөнгөшөө гэн өрхийн үйлдвэрлэл эрхэлж, бизнес эрхэлж, өрхийн орлогоо нэмэгдүүлэх зорилгоор энэ үйлчлэгээ явуулдаг байна. Тэгээд энэ үйлчлэгээ маань энэ жил манад 22 бүлгийн үйл ажиллагаа явагдаж, амжилттай зохион байгуулагдтаад явагдаж байна. Тэгээд өнөөдөр бас энэ өдөрлөгт манай дүүргээс энэ үйлчлэгэнд хамрагдсан гоо марл гэдэг бүлэг маань бас амжилттай шалгарч тэргуун баяр эзлээ. Тэгээд бас баяртай байна.
Өдгөө хөгжлийн бэрхшээлтэй гэгдэж буй энэ хүмүүсийн үйлдвэрлсэн баялаг дотоодын зах зээлд өндөр үнэлэгдэх болжээ. Тэрч битгий хэл зарим нь гадны улс оронд экспортоор худалдаалагдаж байна. Хоёр бүлийн нийлээд 8 хүнтэй 8 хөгжлийн бэрхшээлтэй хүн байдаг. Тэгээд нөгөө олон нийтэд харилцах олон нийтийг дэмжих төсөлд хамрагдаад өрхийн орлого сайжирсан, тэрнийгээ дагаад борлуулалт эргэлт бас сайжирсан. Ажлын байрыг нэмж бий болгоод одоо нийтдээ 15 хүний бүрэлдэхүүнтэй тэрнээс 8 хөгжлийн бэрхшээлтэй хүн ажиллаж байгаа. Борлуулалт бол зах зээлт бол эрэлт хэрэгцээ ихтэй. Бүх супермаркетуудын сүлжээ. Тэгээд Монголд үйлдвэрлэв. Цэцэг төв сүвнэрийн дэлгүүрүүдэд жуулчдад зориулж цэгний хугацаанд борлуулагддаг. Гадаад гаргадаг. Орос руу экспортод гаргаж байгаа. Тэр нь болохоор одоохондоо бол албан ёсоор их хувь хүмүүс гаргаж байгаа л да. Албан бусаар ч гэсэн ер нь хэрэг эрэлттэй байна. Эрэлт хэрэгцээ бол ихтэй. Одоогийн хэмжээгээр бол цахиалга бол хүчин чадлаараа л ажиллаж байгаа. Тэгсээр нь бол цахиалга зарим нь бол гүцэхгүй талдаа л байна. Хүний нөөцөө бас нэмэгдүүлчих гэсэн гээд тэгж штэ тийм ээ. Ер нь ингээ бүлэг болоод бас нэг нэгээ ингээ дэмжиж хамтраад ажиллах нь ер нь ашигласан юм. Бүлгээр ажиллах нь бүтэмж бол арай илүү өндөрлөлтөө. Ажлыг нэг хүн хийхээс 10 хүн хийх нь арай илүү хурдан үр бүтээлттэй. Тэгээ бүтээгдэхүүний тоо маань бас үйлдвэрлэл маань шүү олноор гарч байгаа. Энэ жил бас тоног төхөөрөмж ажлынхаа байрыг бас нэмэгдүүлсэн байгаа. Төсөлт хамрагдаад. Төсөлт хамрагдаад нэлээх дэмжлэг ирж байгаа. Энэ тэнд үзэсгэлийн ярамгууд бас оролцож байгаа. Тэгээд бас дүүрэг халамжаар дамжиж бас цахиалгууд бас сайн ирдэг. Жишээлбэл энэ өдрлөгч ер нь хэрэг бараатай ирээд одоо ер нь хэрэг бараатай. 300-аад хас бэлэлт ирээд одоо ерөнхийдөө дуусчих шиг л байна. Тийм. Яг өнөөдөртөө. Тийм, хүмүүсийн ирэлт бол их байгаа. Энэ жил бол ялангуяа хүүхдийн байлаг үйлдвэрлэл их бага байгаа. Тэгэхээр манайх энэ жил нөгөө гадна зах зээлээ судлаад хүүхдийн байлаа илүү их ирэлт хэрэгцээтэй байгаа учраас хүүхдийн байлаг төлхөө бас үйлдвэрлэж байгаа. Би бол анх энэ төгийг 2011 оноос хийж эхэлсэн. Бүлэг болж 14 оноос эхлээд бүлэг болж одоо хүмүүстэйгээ нийлээд хамтраад ингээд ийм төг хийгээд одоо өнөөдөр нэг хүртэл нилийн бас олон төг хийж борлуулалтанд гаргасан. Бид нар бас ихтлгүүр улсын ихтлгүүр өдрөөр зарддаг тийм ээ. Энэ 9 үл цагаан төг маань болохоор айл гэрийн ариун үс үргэлж Мандан Батрахыг бэлэгдэжээдэг. Тэр утгаараа бас нөгөө гэртээ хоймортой тийм ээ альбан газар офистой тавхад бас их тохиромжтой ийм бүтээгдэхүүн байгаа. Тэгээд бид нар энэ бүтээгдэхүүнээ хийж явахтаа бол үргэлжид нөгөө айгүй сайн сайхан зүйлийг тий айгүй гоё бэлэгдэж бас хийдэг. Энэ бүтээгдэхүүнийг одоо авсан айл маань эсвэл авсан альбан газар маань үргэлжид ажил үйлс нь дэлгэрч байгаарэ тий үргэлж аз жаргалтай байгаасаа гэж айгүй гоё тэгж бас хийдэг. Тэгээд хідүүлээвэ танаа бүлэг. 3 үнтэй. Тий. Гуруула. Ер нь нэг одоо ийм бүтээлийг ингээ гаргахад хэдийн хэмжээний хугацаа болох вэ? Ер нь бол 2 өдөр энэ манд бүх юм гараар гар ажиллагаатай. Тэгээд нэг энийг хийхдээ одоо 16 цаг буюу 2 өдөр зарцуулагдана нэг тог хийхэд. За одоо бол бас хүмүүс янз бүрээр хийдэг болсон байлээ л тий. А тэгвэл яг ингэж нэг ханд өлөгдөг энэ нь бол манайх ганцаараа юм шиг байлээ. Тий. Энэ нь бол манай бас давуу тал. Тэгээд энийг нөгөө тоос шороо. Тэгээд яг адууныхаа сүүлээр нь хийдэг. Бид нэг нөгөө улс намын ихтлгүрт 350 мянгаар. Тэгээд шимтгэлийн хасаа бид нар гар дээр нэг 250 хувьцаа авдаг. Тэгээд ер нь бол альбан газрууд их захиалж хоймортой тавина гэдэг. Тэгээд айлууд бас тий хурим найр янз бүрийн юм шинэ байрны найр маранд бас захиалж хийлгэдэг л дээ. Үлгийн гişүүн болсноор ер нь танд ямар ач холбогдол? Бид нар бас ийм нөгөө бизнесээ бас өргөжүүлээд бид нар бас нэг хайртайгээ цэвэр ус бас нэмж хийж байгаа. Тий, яагдвал нөгөө хайртай гэдэг үгийг сонссон усны тас гоё нөгөө зөв тас зөв байдаг гэдэг утгаар тийм бас бизнесээ өргөжүүлсэн байгаа. Тий, энэ төсөлд хамрагдаж бид нар энэ нөгөө бүлгийн дэмжлэг энэ төр авснараа бидний амьдралд одоо маш их гоё өөрчлөлтүүд бас гарсан. Тийм учраас бас нэг бизнесмен бас өргөжөөд өөр чиглэл рүү бас давхар тий. Энэ маань жоохон нэг зах зээлийн үед өндөр үнэтэй болоод бүгд гар ажиллагаа аягүй хугацаа шаарддагддаг. Тийм болохоор нэг борлуулалт бас жоохон бага ерөнхийдөө
Тэгээ хүмүүс бас нэг сурчилгаа энэ төр бид нар бас сайн бас хийж чадахгүй байгаа. Тэгээд ихтлүүр тавхаар л зарагчдаг тэрийг аваад хийдүүлээ. Тэгэл тэгээ хажуугаар нь цэвэр усаа бас давхар явуулгаар. А тий энэ бүтээгдэхүүнийг болохоор АСМ зориулж хийсэн. Тэгээд бас шалгараад энийг бол АСМ-д авч тавина гэж тэгэж бас энийг зориулж хийжсэн. Тэр өвчнийг мартагдуулсан тэг ажиллаа бол хийгээл тэгэл өөрхийнхөө амжиргааг дэвшлүүлэл явж байгаа. Зөөр эрүүл хөшгөл явж байгаа гэдэг л тээ. Тий. Өнөөдөр ингээд бас танаа бүлгийнхний хувьд яг энэ үйлдвэрлэлийг эрхлээд ер нь хэр амжилт нь ахиц дэвшил гарч байна. Ахиц гарсан. Манайх нэг юунд хамрагдсанаар бол ойдлын машин шинээр худалдаж авсан байгаа хэрэгсний машин. Тэгээ тэрүүгээр бид нар хийх нөгөө бүтээгдэхүүний нэр төрөл нь ихсэн тэргээр дандаа ингээд нөгөө завгрын ховцос хийдэг. Завгрын ховцос хэрэгсний машинаар хэд илүү юу ажлын бүтээмж нэмэгдсэн. Тэгээ гарах чанар нь нэмэгдсэн байна. Тэг өнөөдрийн үйл ажиллагаанд нийслэлийн засаг даргын тамгын газар болон нийслэлийн нийгмийн халамжийн хилц газар нийлээд ингээд бид хамтдаа үзэсгэлэн худалдаа зохион байгуулад байгуулсан явдал маш их баярлж байна. Энэ үзэсгэлэн худалдаагаар 3 дугаар байранд орсон. Тэгэл шагнал авсандаа маш их баяртай байна. Гэрэл хувцас ойдөг гэдэг байгаа тийм. Тий, би одоо үндэсний хувцас ойдөг. Тэгээд хэрхэн яаж борлуулж юм? Ер нь хичнээн хүн өнөөдөр хамтдаа ажиллаж голдуу захиалгаар ойдөг. Тэгээд хажуудаа хоёр туслах ажилтнтай байгаа. Тэр их худалдаа өгч. Ерөнхийдөө гайгүй. Тэгтээ зах зээлд ороод одоо арай хайцсан гоо буурсан. Тэгтэл ерөнхийдөө захиалдагтэй гайгүй. За би багасаа зургийн авьяаста тийм хүүхдээсэн. Тэгээд тамар тусмаа тийм бүтээл хийдэг болсон. Тэгээ ер нь бол тийм загварын дээлмэл хийх сонирхолтой байгаад суйси сургуульд ороод зургийн ангийг төгссөө. Тэгээ ер нь бол энэ хувсны загвар дизайнер ингэж ажиллаж бүтээл хийж эхэлсэн. Тэгээд шилмэл загвар загварын одоо шилмэл загварт 4 жил ажиллаад тэгээд өөрөө энэ бүлгийг бий болгоод тэгээ энэ дээр өөрөө бас юм гоё одоо загварын дээл хувцас хааны болон тийм хаттыд дээр хувцтыг хийж эхэлсэн юм аа. Тэгээ 2 жилийн өмнөөс яг энэ халамжийн төсөлд хамрагдаж бүтээлээ хийж одоо ингээ гэрте бүтээл хийж явж байгаа. Тэгээ халамж үйлчлэгээнийхэн хэлцээхэн да баярлаа. Тэгээд энд бүтээл үзэсгэлэн худалдаанд оролцоод 1-р байранд орсондоо их баяртай байна. Хөгжлийн бэрхшээлтэй гэдгээрээ амьдралаас хөндөрч холдоогүй энэ эрх мүүдэд төрөөс үзүүлсэн багхан дэмжлэг маш их хувь нэмэр болохыг тэд хэлж байла. Авсан зээлэрээ хийж байсан ажлаа өргөжүүлж хөгжлийн бэрхшээлтэй өөр олон хүнийг ажлын байраар хангаж байна. Одоо тэдний үйлдвэрлсэн малгай, гутал, бэлийн хувцас, сүмнэрүүд тэдний амьдрал ахуйгаа залбуулах өссөн дэвжих үүр болгоо зогсохгүй хэрэглэгчийн хэрэгцээ шаардлагад нийцсэн бүтээгдэхүүн баялаг болжээ. Үйлдвэрчний эвлэлүүд бүх шатны хамтын гэрээ хэлцээрт хөгжлийн бэрхшээлтэй гишүүд ажилчдын эрхийг хамгаалах ажлын байранда осол гэмтэлд өртөж хөгжлийн бэрхшээлтэй болохоос сэргийлэх хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн шаардлагыг хангуулахар тусгажээ. Мөн ажлын байрыг хадгалах, шинээр мэрэгжил олгох сургалтад хамруулах, эрхэлж байгаа бизнест нь санхүүгийн дэмжлэг үзүүлэх, хөгжлийн бэрхшээлтэй хүүхдээ асарч байгаагаас хөдөлмөр эрхэлж чадахгүй байгаа иргэдэд тусалцаа үзүүлэх, хөдөлмөрийн харилцааны хууль тогтоомж, ажил мэргэжлийн талаар зөвлөгөө өгөх зэрэг ажлуудыг тусган шийдвэрлүүлж ирсэн юм. Харин дэлхийн хүн амын 10% орчим нь буюу 650 сая хүн хөгжлийн бэрхшээлтэй амьдардаг гэсэн тооцоог Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргажээ. Энэ тоон дээр хөгжлийн бэрхшээлтэй хэн нэгэн дотны хүнээ харж хандахын тулд суралцаж, хөдөлмөрлөж, нийгмийн амьдралд бүрэн дүүрэн оролцож чадахгүй байгаа гэр бүлийн гишүүд асран хамгаалагчдын тоог нэмбэл ойролцоогоор 2 сая хүн хөгжлийн бэрхшээлээс үүдсэн ямар нэгэн асуудалтай амьдарч байгаа нь судалгаагаар тогтоогджээ. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд асарж байгаа ээжүүдийн хувьд бол өнөөдөр хүүхдэд асрангаа ажил хийх ямар ч боломж байхгүй, хүүхдтэйгээ 1 минут ч холдох боломжгүй тийм хүмүүс байдаг. Тэгээд
өнөөдөр хүртэл одоо бид нар улсаас өгж байгаа 64,000 төгрөгөөр л амжиргаагаа залгуулна гэдэг бол хэцүү. Тийм учраас бид 2011 оноос хойш өнөөдөр хүртэл энэ өрхөн үйлдвэрлэл болгож зөвлөн тоглоом нэг одоо үйлдвэрлэж байна. За энэ хугацаанд төр засгийн дэмжлэг гэх юм бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдрүү чиглэсэн маш олон хөтөлбөр зүйл залтууд байдаг. А гэтэл яг хүүхдээ асарж байгаа эмэгтэйчүүдэд асран хамгаалагч руу чиглэсэн ямар нэгэн тийм одоо хуулийн дэмжлэг бол байдаггүй. А ганц байдаг нь энэ халамжийн үйлчлэгийн түшгэлсэн буцалтгүй төсөлмж олох 1 сая төгрөг байдаг. За энэ үйлчлэгэнд олон одоо ийм хөгжлийн бэрхшээлтэй хүүхдээ асарж байгаа ээжүүд хамрагдсанаараа ээжүүдийн амжилттайгаа дээшлээ тогсохгүйгээр хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд өөрөө хөгжих боломжийг олгож байгаа давхар онцлогтой байгаа. Тийм болохоор цааш цаашдаа хүүхдээ асарж байгаа ээжүүдийг дэмжих ганц одоо энэ хөтөлбөр болго энэ хөтөлбөрт олон олон ийм ээжүүдийг хамрагдаасаа хамруулж өгөөсэй гэж хүсэж байгаамаа. Тэгээд бид нийслэлийн хэмжээнд байгаа 3000 орчим хөгжлийн бэрхшээлтэй хүүхдтэй ээжүүдээс 60 орчим ээжүүд нь энэ бүлэгт хамрагдаж ажиллаж байгаа. Ер нь бол энэ бүлэг дундаас хамгийн олон хүнтэй бүлэг бол таарч байгаа тийм. Тийм угаасаа 60 гэдэг бол бидний хувьд бага тоо. Одоо 3000 хүнээс 60 гэдэг бол эндэл энэ бол ханаач хүрэхгүй тоолдоо. Гэхдээ нөгөө борлуулалтаас хамаарат энэ тоо нэмэх боломжгүй. Борлуулалт сайтай байгаад бид нэр яг зах зээл дээр худалдаанд юм надаа гаргаад эхлэх юм бол 60 буюу түүнээс дээш хүмүүс энд хамрагдах бүрэн боломжтой. Бид нэр энэ зөвлөлийн тоглоомны үйлдвэрлэлийг эхлэхээс өмнө 2 жилийн хугацаанд ээжүүдээс судалгаа явуулж ирсэн. Ээжүүд яг юу хийж байна? Ямар одоо боловсралтай хүмүүс байна? Ерөнхийдөө дийлийнх нь боловсралтай хүмүүс байдаг, дээд мөрөгжилтэй хүмүүс байдаг. Гэхдээ хүүхдээ асрахаасаа болоод ажил хөдөлмөр эрхлэхгүй байгаа. А тэгээд яг юу хийж байна гэхээр гар урлалын зүйлс одоо эсгийн урлал, шүрэн урлал, гих мэдчлэн зүйл гэдэг. А энэ одоо нэг хийсэн бүтээлийн цаана тэрийг худалдаалахад нэг л хүний хөдөлмөрийг үнэлэх тийм боломжтойсэн. А энэ ээлтэй ертөнц төрийн бас байгууллагын дэргэд энэ бүлэг байгуулагдсанараа бид нэг тоглоом одоо зөвлөлийн тоглоомыг барьж авсан дөрвөн хүний хөдөлмөрийг давхар үнэлэх боломжтой гэдэг юм дсэн. Эскур ойдолж хэлд наалт гэд энэ одоо худалдаалсан бүтээгдэхүүн болгон дөрвөн хүний амьдрал шууд нөлөөлж байна гэсэн үг. А манай ээжүүдийн хувьд бол нягтлан багш сэтгүүлч гэдэг олон тийм дээд боловсролтой ээжүүд байдаг учраас үнэхээр хүчрэх тийм мундаг ээжүүд байдаг. Улсын хурлын засгийн газар маань анхаарч хууль эрх зүйн хөвдөж гисэн бас тийм ээ улам боловсронгуй болгож анхаарч хөгжлийн бэрхшээлтэй аль болохоор одоо нийгмийн одоо үйл ажиллагаанд идэвхтэй оролцуулах тал дээр бол илүү анхаарч ажиллаж байна гэж ойлгож байна. Тэгэхээр одоо тэр хууль эрх зүйн орчин бүрдээд ирэхээр эдгээр маань одоо бас өөрсдөө боломжоор одоо ажил юунд орох одоо ийм зүйлүүд нь бол нээлттэй болж эхэлж байна гэж ойлгож байна. За бид нар бол одоо ингээд хөгжлийн бэрхшээлтэй гэдэг юуны өмнө одоо энэ олон улсын өдрийн одоо бас баярын мэндийг хүргэе. Тэгээ та бүхэнд бол одоо бас та бүхэн маань бол нийгмийн энэ үйл ажиллагаанд маш их идэвхтэй оролцож байгаа. Тэнд нь одоо бид нэ талархдаг. Өөрсдийнхөө одоо болж байгаа процессыг бүгдийг нь одоо бид нарт ирж одоо аюу сайн ойлгуулж хэлж байгаа. Бид нар бол одоо нийслэлийн засгийн даргаын зөвлөл бас анхны одоо тэр байгууллагын зөвлөл хуралцсан. Тэн дээр бол маш олон одоо юм төрийн бас байгууллагууд төрийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг хамгаалсан төрийн бас байгууллагууд байдаг. А тэд нар маань ирж асуудлуудаа тавьж тэрийг одоо шийдвэрлэх талаар бид нар анхны хурлаа бол хийсэн байж байгаа. Тэгээ энэ чиглэлээр бол та нартайгаа бол цаашид бол хамтран ажилланаа. Та нарын эрхийг бол хамгаалж тийм ээ. Алилахоор одоо тавьсан асуудлууд чинь өөрсдийнхөө одоо боломжийн хэмжээнд одоо шийдэж ажиллахад одоо хамтарч ажиллах бэлэн байна л гэж хэлмээр. Нийслэлийн хэмжээнд 34,000 орчим хөгжлийн бэрхшээлтэй иргэд байна. Эдгээр иргэдийн өнөөдөр орлогыг нэмэгдүүлэх зорилгоор төрөөс нэлээд олон ажлын арга хэмжээг авч хэрэгжүүлсэн үндсэн дээр өнөөдрийн энэхүү ажлыг бол зохион байгууллаа. За бид хамтдаа гэдэг энэхүү өнөөдрийн өдөрлөгт бол нийтдээ 43 бүлэг бол оролцож өөрсдийн бараа материал үйлдвэрсэн зүйлсийг бол иргэд олон нийтийн хүртэл бол болгосон юм а. За ер нь бол энэхүү хөгжлийн бэрхшээлтэй иргэдтэй холбоотой олон олон асуудлууд бол байсаар байна. За эдгээр асуудлуудыг шийдвэрлэх зорилгоор за 2016 оны 2 болон 3 дугаар сараас эхтэн хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг хамгаалах энэ хууль хэрэгжиж эхэлсэн. Энэ хуулийн дагуу бол нийлээд олон ажлуудыг бол хийж хэрэгжүүлэхээр тусгаад байгаа. Мөн нийслэлээс олон ажлуудыг бол хийж хэрэгжүүлэхээр болоод байгаа юм а. Нийгмийн эдийн засгийн роялтлизээс бэлтгэл хүргэсэн хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг хамгаалах өдөрт зориулсан бэлтгэж буй энэ хүү нэвтрүүлэхтэй хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. За мөн хамтран ажилласан нийт
байгууллагуудаа талархал илэрхийлье.